Хуйхны асуудал надад байсан. Тэр нь юу байсан бэ гэх юм бол хэтэрхий тослог байгаад би нөгөө нэг буруу шампунаар угаасан, бас дээрээс нэг угаах зай, хоорондох зай маань маш багассан байсан болохоор тослогтоод хуйхныхаа болцоонуудыг бөглөөд, тэгээ тэрнээс бол үсний уналт моналт гэдэг элдэв янзын асуудал тохиолдож байсныг шийдсэн шампунуудыг та бүгд танилцуулах гэж байна. За, энэ Rosemary, энэ үнэхээр fancy нэртэй. Rosemary бол юм гаатай. Тэгээ энэ болохоор яг бас миний хуйх нэлээ өрөвсөлтэй, улаалттай байсан. Тэгээд хуйхыг тайвшруулдаг. Тэгээд дээрэс нь яг нөгөө нэг тэр тослог энэ тэр миний одоо хуйханд тэр тулгамдаад байсан асуудлуудыг ерөнхийдөө яг балансжуулж өгөхөд хамгийн том хувь нэмэр үзүүлсэн шампунь болон conditioner нь байгаа. Conditioner нь би нөгөө нэг зөвхөн conditioner гэхээр л үсэндээ түрхдэг л, үзүүртэй л түрхдэг гэж бодоодсэн чинь энэ болохоор хуйхан түрхдэг. Тэгээ хуйхан түрхснээрээ нөгөө нэг үс сэнгэнүүлээд, хуйх сэнгэнүүлээд, тайвшруулад яг нөгөө миний улаагаад байсан асуудлыг шийдэж өгсөн Rosemary. Бусд зарим нэгэн бүтээгдэхүүнүүдийг бол би яг хэрэглэж үзээгүй байгаа. Яагаад гэвэл яг миний үсэнд хамгийн их тохирдог хоёроос бас энэ tea tree яваа. Энэ tea tree бол ерөнхийдөө адилхан үйлчилгээтэй. Гэхдээ яг детальчл ярих юм бол бидний бичлэг нэг маш урт сунжирх гээд байгаа болохоор би ерөнхийдөө яг гол хэрэглэдэг байсан хоёроо тайлбарлчихъя гэж бодлоо. Тэгээ та бүгд бас өөрсдөө хүсээд манай энэ салоныг зориод ирэх юм бол бүр дэлгэрэнгүй хуйхыг онцлоод, тэгээ яг үсэнд нь ямар асуудал тулгамдаад байгаа гэдгийг тайлбарлаж өгөөд, тэгээ яг энэ бүтээгдэхүүн илүү тохирох юм байна гэдгийг хамгийн сайн тайлбарлаад өгөх болохоор та бүгд бас өөрсдөө биеэрээ зориод ирвэл та бүгдэд маш хэрэгтэй гэж би хувьдаа бодож байна. Одоо ингээ харах юм бол бүр төрөл бүрийн үсэн зориулагдсан бүтээгдэхүүнүүд байгаа. Хэрвээ та бүгдэд үс болон хуйханд нь ямар нэгэн асуудал тулгараад, тэрийг шийдэж чадахгүй удаж байгаа, хаана хандхаа мэдэхгүй, ямар бүтээгдэхүүн хэрэглэхээ мэдэхгүй байгаа бол манай Beaver салоны баруун дөрвөн замын Max Mall-ын дөрвөн давхар дахь салбар болон Michelle Expo-гийн M1 барилгын 5 давхар тас байрлаж байгаа салбаруудаар нь ирээд, тэгээд бас асуудлуудаа хэлээд үйлчилгээ аваад үзээрэй. Тэг үнэхээр халуун дулаан гоё үйлчилгээ үзүүлдэг хамт олон та бүгдийг өгтөн. Тэгээ тэр нь ч бас миний бас байнга зорж ирэх шалтгаануудын маш том шалтгаан болсон. Тийм. Тэгээд та бүгд дамжилтсъя. Тэгээд баярлаа.